Дурлаж хөлсөн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж эгнэсэн ордон минь баярын дуу зарг ялтагнаж, далай уужим багш нар минь бахдалын өнгөөр бишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэрэ эргэж уулзах бүртэн багын зангаран хөгжилдөж энэ яваанасаа тэртех гэрэлт дурсамжаар хөглөе. Наадаж өссөн багын нөхөд минь насаараа нэгэндээ ангийн хүүхдүүд 20 дахь хаврын яргуй энэ жил уяран байна. 20 жилийн дараа уулзах бидний сэтгэл дэврүүн байна. Мөнгөн хонхны жингэнэн он оныг өртөөлөн одоо ч гэсэн сэтгэл зүрхэнд минь зангинсаар байна. 2005 онд Дархан уул аймгийн Шарин гол сумын Ирээдүйн хоёр цогцолбор сургуулийг төгссөн 10 бай ангийн андууд минь 2025 оны 6 дугаар сарын 20-ны 10 цагт төрлөх сургууль дээрээ уулзцгаая.